Hi, Үжигээ МК байна. Өнөөдрийн бичлэг тавтай морил. За, би одоо юу хийж байгаа вэ гэхээр өөрийгөө жоохон бага зэрэгээр танилцуулж байна. За, тэгээд өнөөдрийнхөө бичлэг рүү шууд орцгооё. Одоо би та нарт гал чухал юм яриад тахъя. Тэр нь юу вэ гэвэл найз бид хоёр ингээд хэн нэг subscribe-тай болох вэ гээд үзэж байгаа. Тийм болохоор та нар маань гоё subscribe дараад өгөөрэй. Тэгээд ер нь бол тийм, ер нь бол анх удаагийн YouTube байгаа. Тэгээд өмнө нь бол YouTube хийж байсан. Тэгээд зөндөө удаа хийж байсан. Дааш тэр даанч тэрийг өвөө минь аав ээжийн утсан дээр хийж байсан болохоор энэ удаагийнх дээр өөрийнхөө утсан дээр хийхээр шийдлээ. За, тэгээд комментэн дээр муухай муухай битгий үг хэлээрэй гэж гуйж байна. Лайк хийгээд subscribe дараад өгөөрэй, та нараас гуйж байна. Тэгээд ер нь бол намайг Үжин гэдэг. Би одоогоор дөрөв дөрөв ер нь бол 4 5 дугаар анги суралцдаг. Тэгээд 4 5 дугаар ангийн хүүхэд хэдэн настай байхыг мэдчихэд байгаа ах дөө. За, тэгээд дараагийнхаа бичлэг хүртэл түр баяртай. Bye.